За 47 дахь удаа гэж шалгалтын 2 дугаар хичээл рүү орж байна. За бид нэр өнөөдөр энэ шалгалтын 7-оос 10 сонс шалгалт байгаа. А 34-оос 39 унших шалгалт байгаа. Эдгээрийг хамтдаа үзэх болно. За сонс шалгалтын 7-оос 10 болохоор энэ харилцан яриа хаана өрнөж байгааг тодорхойлох юм асуулт байдаг. А 34-оос 39 болохоор текстийг уншаад текстэн донд байгаа хаалтанд цохих хариултыг олж тавих. А мөн энэ тухайн тексттэй ижил агуулга өгөхий хариултыг нөхөж тавих, олж тавих. Ийм асуултууд өгөгдсөн байдаг. За ингээд зүгтээ үздцгээе. 여기는 어디입니까? 보기와 같이 알맞은 것을 고르십시오. 보기. 내일까지 숙제를 꼭 내세요. 네, 선생님. 자, 선수 시험을 쭉다 우지세요. 자, 밑에 오늘들 아직 다섯 달러가 아로. 자, 하리튼 이래 한 월째가 돼. 주어를 띠익 선거. 이인 아솔도도 흩은 배. 자, 고르기 놓지. 그냥 내일까지 숙제를 꼭 내세요. 그치, 님이. 마르가시게 다도라. 예가 고르겠음 배. 네, 선생님. 자, 박시하겠네. 자, 특히 인 하리튼 한 월째가 돼. 이흔히는 역 미트로니 보들 공항 세운것이 보든 교실 흑질인 대형 가게 딜구르 미대지 다들고라 오거래 아와래 그때볼 흑질인 대형은 오른 이엠 할지에라 벤겟 조회를튼 고르빠인 티모 7번 여기 김밥 하나 하고 라면 하나 주세요. 네, 알겠습니다. 자, 7. 흔히 다섯 개지. 여기 김밥 하나 하고 라면 하나 주세요. 그치? 김밥 하나 하고 라면 하나 주세요. 김밥, 네 김밥, 네가 라면을 그래 그네. 네 김밥, 네가 라면을 그래. 네 알겠습니다. 자, 알았다. 그치? 자, 내일째에 흔히는 식당, 홀네 가들 하여튼 꽃지. 지식인들 골프턴 극장 театр 돌턴 약국 이민성 미대지 энэ хоолны тухай ярьж байгаа бол хоолны газар зөвөрөлт нь шигдан эхний хариулт нь зөв байх нэ гэж тий. За бид нэр холбох нөхцөл ваг ва хаг уу иран гэсэн энэ холбох нөхцөлүүдийг бас нэг үзээ явахын зүйтэй нэр үгтэй холбоно нэр үг нэг үгтэй холбоно монгол хэлэнд даслаар болон гэсэн үгээр холбож болно. А мөн хамтран үйлдэх утга илэрхийлж байгаа. За эхнийх нь бид нэр эхний дасгалыг жишээ бид нар уншаад үзье. Йоги кимбап хана хагу тийм ээ. Нэгийг болон рамен хана. Нэг кимбап болон нэг рамен гэсэн. Хагу гэж энэ хоёр нэр үгийн хооронд нь холбож өгч байна. За мөн адилхан туйвэлгва ирээл бямб болон ням гарэгт гэж тийм ээ. За хамтран үйлдэх утга илэрхийлнэ гэдэг нь болохоор чингуа гачи найзтайгаа цуг чингу тунгсэнгиран гачи дүүтэйгээ хамт гэж чингуран гачи шигтаагийн гасмида тунгсэнгиран гачи여행을 했습니다. За энэ болохоор монгол хэлний үйлдэхийн ялгалтай нэлээ ойролцоо утга илэрхийлж байгааг харж байгаа хаа. За үгийн санг бид нэр кимбап рамен гоцчип яггүй гэдэг нүгнүүдийг хараад өнгөрөө 8번 어떻게 오셨어요? 통장을 만들고 싶어요. 자, 8. 자, 이 임익대 얘기죠, 되 미? 어떻게 오셨어요? 야지 ирсэн бэ? 약 шууд орчуулах юм бол 야지 ирсэн бэ 그죠? 어떻게 야지 тэгээ нэг Монголд болохоор ямар хэрэгээр өрөв танд юугаар туслах вэ гэж ингэж орчуулна тийм ээ. За нөгөө хэрэгтэй нийлж байна. Түнжаангал мандалгүй шиг боё. Данс нийлэх гэсэн юм а гэж. За энэ харилцан яриа нэгдүгээрт нь шижан зах
2-дугаарт нь Өнөөхөн банк, 3-т нь Кичаёк галдрагны буудал, 4-т нь Үндүнжан стадион бие тамирын талбай гэж байна тийм ээ. Мэдээж энэ дансны нэлэх тухай ярьж байгаа учраас зөв хариулт нь Өнөөхөн банк байх нэ гэж. За, Гуушипта гэсэн ийм туслах үг байгаа. Үлийн хийсний хүсэн эрмэлзсэн санааг илэрхийлнэ. Хүрн хөгжлөлт 1-р үе байна, бий байна. Асуу хөгжлөлт 2-р үе, 7-ны үе байна гэж. Тунжаангэр мандалгүй шипоё гэж байна тийм ээ. Би данс нийлэх гэсэн юм аа гэж байгаа. За. Кофирэл машгүй шипсмика. Кофе уумаар байна уу гэж тийм ээ. Та кофе уумаар байна уу гэж 2-р үе дээр ингэж асууж байгаа шүү дээ. За 3-р үе дээр ороод ирэхлээр гуушиптаа биш, гуушипо хатаа гэж орж ирнэ. Жишээлбэл Чөлсүүнэн сонсоныймэл пепко шипо хэлсмээ. Чөлсүү багштай уулзахыг хүсэж байсаа гэсэн. За энэ гуушиптаа гэдэг туслах үйл юм тухай үзээд өнгөрцгөөе. За тунжаангэр мандалдаа гэдэг үг бид нар одоо мэдэх бах. Данс нээх гэж байна тийм ээ. 9번. 사장님 안에 계세요? 지금 회의실에 계세요. 자, 다르긴 할지래. 아소주연. 사장님 안에 계세요? 자크를 덧들어 와가요. 지금 회의실에 계세요. 어떤 호르리 오른 와가요. 자임 할지래. 아니, 클리린 할지래. 하늘은 졸업해. 흔히 병원, 임직, 허리톤 회사, 간판, 아직은 가서 와요. 3-р нь тусугван, номын сан, 4-т нь үчээгүг, шуудан. За ийм дөрвөн хариултандаас мэдээж захирал хурлын өрөө гэдэг энэ үгнүүд орч байгаа учраас ФЭСА ажлын газрын тухай ярьж байгаа юм байна гэж ойлгож болно. 10번. 손님 뭘 찾으세요? 사전은 어디에 있어요? 자, 돈이더라. 손님, 뭘 찾으세요? 다 유 해가 왜? 그게 소진 때문에. 아, 사전은 어디 있어요? 대륙측 한화가 임발도. 그게 자, 이 하리치에 대해서 1-р нь 공원, 스트릭 토레는 2-р нь 교회, 숨, 3-р нь 빵집, 달큰 이들고, 서점, 남이 이들고. 그래서 이제 대륙측 니 도와야 할지 때문에. 사전. 사전을 잡고 있는데 한 энэ ярэ өрнөж болох үлээ. Номын дэлгүүр өөрөлдөл сожом гэсэн энэ хариулт нь зөв хариулт болж орж ирхнэ. За, кёе гэдэг нь болохоор христэн шимийг ярьж байгаа. Сожом номын дэлгүүр, сажон толивчик. За, уншралтын асуулт руу орцгоё. За, бид нэр 34-аас 39-р асуултыг хамтдаа хийгээр байгаа. Энэ 34-аас 39-дэр болохоор хаалтан тохирох үгийг сонгох гэсэн юм даалгавар өгсөн байна. А, загварыг нь уншия. Налшиг ажилласныда. Тэгээд хаалтарч байд. Хи мал гэсэнийда гинэ. А, цагаар сайхан байна. Тэгээд хариулт нь дараагийн хөтөлбөр нь болохоор тунгалаг зэлмэг байна гэсэн үг гарч ирж байна тийм ээ. За, тэгэхээр нүн, цас, бам, шөн, ханал, тэнгэр, гүрэм, үүл гэсэн энэ дөрвөн хариултаас зөвийг нь сонгоно гэж. Мальта тунгалаг цэлмэг гэдэг үг бол ханал гэдэг үгтэй холбогдож байгаа тийм үү? Тийм шээ зөв хариулт нь 3-р хариултыг зөв болгож авах нэ. Бусад нь болохоор энэ нүн, цас, шөн, үүл гэдэг үгнүүд бол мальта гэсэн үгтэй зөв холбогдож орж ирэхгүй. За, тэгэхээр зөв хариулт нь 3 байсан байна. За, одоо 34 руу оръё. За, нэгэн хайшаа э камнида ямар нэгэн газар руу явсан гэж байна тийм ээ. Э камнида. А, кэрэгу сопорол бунемида. Илгэмж явуулна гэж. За, ямар нэгэн газар очиод илгэмж явуулсан байна. Эхнийх нь Көпжан театр, 2-т нь Шигдан гуан цоолны газар, 3-т нь Тусугаан номын сан, 4-т нь Үчээгүү шуудан. За, бидний энэ чинь саарах зүйлээр сопо илгэмж гэдэг үгөөс тэгэхээр шуудан дээр очиод илгэмж явуулсан гэсэн ийм хэлбэрсэн байна. Зөвөрөлтөнд 4 буюу үчээг үг гэж орж ирж байна тийм үү. За, мориго гэж таалтарч мориго толгой гэдгээр таалтараад ирж байна тийм ээ. Кресо яг л мөгсмийда.
Тэгээд ийм уунаа гэж. Тэгээд ийм ууж яах гэж. Энд дээр бид нар болохоор зохио энэ хаалтанд орж болох үйл үгнүүдээс аль нэгийг сонгох хэрэгтэй байгаа. Үйл үгнүүд нь өгөхдөө апхмнида өвдөж байна. Жалбсмида богинохан байна. Ипхмнида хөөрхөн гоё байна. Жусмнида сайн сайхан байна гэсэн үг өгөгдсөн байна. За эндээс тохирог үг нь нэг апхмнида. Яг л мөгсмнида гэж энэ тийм үү? Эм ууна гэж. Тэгэхээр ямар нэгэн зүйл өвдсөн болоод эм уусан байна. Морига апхмнида. Толгой өвдөж байна. Кресо яг л мөгсмнида. Тийм учраас эм уусан гэсэн ийм үг л үрэж байна гэж. За 36. Шижаангэ гамнида. Зах явж байна. Зах явна. Кэрэгу куги чэсурл самнида гинэ. Мах ногоо хөдлөж байна гэж. За энд тохирох энэ нөхцлүүдээс бид нэг сонгох юм байна юм. Эхний нөхцөл болохоор ва гэж орж ирсэн байна. Хамтлагын диалог холбох нэрвгийг хооронд холбодог ва нөхцөл. Хоёр дахь нь ман ил зөвхөн гэсэн утгатай нөхцөл байгаа. Гажи хүртэл тийм ээ. Эсо за ас эс гэж орчуулж болно. Мөн өгөршхийн диалог дээр дэтэгэр орчуулж болж байгаа эсо гэдэг нөхцөл орж ирж байна. Шижаангэ гамнида. Зах явна. Куги чэсо хоёул нэр өгөөгөөс тийм ээ. Нэр өгөөгөө учраас нэр үгийг нэр өгтөй холбодог. Ва холбох нөхцөл. Нэгдүгээр хариулт нь зөв болж орж ирчин. Тэгэхээр бид нэр үгийн нөхцөлүүдийг бас нэлээд сайн давтах хэрэгтэй. Нэлээд сайн давтчихээж энэ асуултанд сайн хариулж чадах нэ гэж. 37. Ёромнида. Ёром. Зун гэсэн үг тийм ээ. Мальшига топсмнида. Цагаар халуун байна гэж. За энэ дээр биднээс шаардж байгаа мэдлэг болохоор дай үргийг хэрхэн зөв хэрглэж байна гэдгийг шаардаж байна. Эхнийх нь акка сая түрүүн гэсэн юм дай үрг орж ирж байна. Хоёрдох нь аажу маш их маш туун гэсэн дай үрг. Монжо эхлээд хоосо бүтэр дүргэн гэсэн ийм үнүүд орж ирж байна. Налшига топта цагаагаар халуун байна. Налшига аажу топта. Хоёрдугаар хариулт юу? Аажу гэсэн үг нь энэ хариултын зөв хариулт болж орж ирж байна. Тэгэхээр бид нэр урд өмнө 37 дугаар шалтгаан 2 дугаар хичээл дээр бид нэр дай өргийн тухай бас үтсэн байгаа. Та бүхэн энэ чинь сочоод тэрийг хараад бас нэмж батлах нь зүйтэй юм аа. 38. Өнөөдөр чи сэнгэримнида. Өнөөдөр миний төрсөн өдөр гэж байна. Чи сэнгэримнида. Өнөөдөр миний төрсөн өдөр. Чингүүдэрл гэд хаалт. Найзуудаа, найзуудыгаа гэд тохирох үйл үгийг сонгож оруулах юм байна. За эхнийх нь болохоор жуваэсмнида гэв. Дуртай байсан. Чудээсмнида. Урьсан. Карычэсмнида. Заасан, сургасан. Гүгэнэсмнида. Харсан, үзсэн гэсэн. Ийм дөрвөн үйл үг байна. Сэнгэл. Төрсөн өдөр чингүүдэрл чудээсмнида. Төрсөн өдрөө найзуудынхаа өрссөн чудаа хийсмээд аа гэсэн ийм үг орж ирэх нэ. Тэгээ зүгээр хэлтэн 2 дугаар хэлт бай. Тэгэхээр бид нэр энэ өгж байгаа уртлын үгэлбэр бол хойтлын үйл үүд хэрхэн хоорондоо холбогдож байгааг бас ажиглаж харж явж явах хэрэгтэй маа. За сүлийн үйлбэр. Сүлийн асуулт 39. Онныны чүмэл бэвсмээд. Чүмэл бэвсмээд. Манай ягч бүжиг сурсан гэж байна тийм ээ. Чүмэл чал гэд хаалт орж ирж байна. Бүжиг сайн тохирох үйл үгийг сонгох юм байна. Нэгдүгээрх нь чүмнида бүжиглдэг, хоёрдугаарх нь сүмнида хэргэлдэг, бичдэг, гуравдугаарх нь тамнида суудаг, ундаг гэсэн үг байгаа тийм ээ. Чида чимнида зөгтөг гэсэн, зөгтөг тоглодог гэсэн үг орж ирж байна. За тэгэхээр чүмэл чуда тийм үү? Бүжиг бүжиглэх чүмэл чал чүмнида. Тэгэхээр зөв хариулт нь болохоор нэгдүгээр хариулт болж орж ирж байна. Тэгэхээр энэ нэр үг болоод энэ үйл үг хоорондоо яаж өөр ордоо холбогдож байна? Ямар харьцаа үүсгэж байна? Ямар үгийг, ямар нэр үгийг, ямар үйлөд дагаж орж ирж байгааг бид нэр бас байнга хэжилж харж явж явах хэрэгтэй юм аа гэж.
За бид нар сонсох шалтгаан 7-оос 10 дугаар асуултуудыг цогтаа үздсэн байгаа. За тэгэхээр энэ асуулт нь болохоор тухайн харилцан яриа хаана өрнөж байгааг тодорхойлох ийм асуултууд байсан. За тэгэхээр бид нар эдгээр асуултуудад хариулахдаа энэ тухайн харилцан ярианд гарч байгаа үг хэллэг юуны тухай ярьж байна? Хаана ямар орон байр ярьж байна? Эдгээрийг сайн сонсож асуултанда хариулах хэрэгтэй юм аа. За бид нар нэмэлт мэдээлэл болгоод зүгээр хэлцээний тал дээр энэ холбоо нөхцөл болоод энэ Монголын хамтрахын тэлгалын нөхцөлтэй ойролцоо утгаар хэрэглэгддэг энэ нөхцөлийн тухай үздсэн байгаа. Мөн баймжтгад хэрхилдэг зарим нэгэн энэ төгсөх нөхцөлийн тухай авч үзлээ. За уншшолтын асуулт 34-аас 39. За нэг текстэн дээрээс хоёр асуулт гарч байна. Эхнийх нь болохоор текстэнд байгаа хаалтанд цохих үгийг цохих нөхцөлийг олж тавих. Хоёрт нь болохоор энэ тухайн текстийн агуулгатай ижил агуулга өгөхийн хариултыг олж тавих ийм асуултууд байсан. За бид нэр эдгээр төрлийн асуултуудад хариулахдаа юуны өмнө эхлээд тухайн текстийн ерөнхий утгыг сайн ойлгох хэрэгтэй юм. А мөн биднээс шаардж байгаа мэдлэг үг болохоор энэ холбоох нөхцөл агуулхүүн, үүлгэтгүүн, байц, тусгатхуун гишүүнүүд ямар үүргээр хэрэглэгддэг юм бэ гэдэг ерөнхий мэдлэгийг биднээс шаардж байгаа учраас энэ талын мэдлэгийг гүнзгийрүүлж чааштай үзэх хэрэгтэй юм аа.